оныг хэрэглэгчийн боловсролыг дээшлүүлэх жил болгон урандаар олон улсын хэрэглэгчийн өдрийг өгсөн өдрөлгийг энэ сарын 9-ноос 15-ны өдрийг хүртэлх хугацаанд аймгийн хэмжээнд зохион явуулахар болжээ. Энэ хүрээнд өнөөдөр аймгийн засаг даргын тамгын газар хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах нийгэмлэг холбогдох байгууллагууд хамтран хэвлэлийнхэнд мэдээлэл өглөө. Монгол улсын засгийн газрын 233 дугаар тогтоолоор Монгол улсад үндэсний хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгмийн үндэсний хөтөлбөр хэрэгжсэн. За тэгээд манай Дархан уул аймаг энэ хэмжээнд бол 2016 оны 11-р сараас эхлээд хэрэглэгчдийн эрхийг хамгаалах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд орон тооны бус зөвлөл бол байгуулагдсан ажиллаж байна. За ингээд орон тооны бус зөвлөлийн дарга бол төвшин батарах. За ажлын хэсгүүдэд бол одоо яг энд хүрэлцэн ирсэн одоо хүмүүс бол хэлтсэн агентлагийн дарга нар бол оролцдог. За ингээд өнөөдөр бол бид хэвлэлийн баг хурлаа олон улсын хэрэглэгчдийн өдөр 3 сарын 15-нд бол болдог. Ингээд энэ хэмжээнд бол аймгийн засаг даргын тамгын газар хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэг хамтраад энэ олон улсын хэрэглэгчдийн өдрөөр одоо тодорхой ажлуудыг хийх ажлын төлөвлөгөө удирдамжийг бол гаргаад за тэгээ нэг чиглэлээр бол салбараараа энэ олон улсын хэрэглэгчдийн өдрөөр бол тодорхой ажлууд бол хийгдэнэ. За ингээд одоо манад энд ирсэн хүмүүс маань яг салбарын чиглэлээр юу хийх вэ гэдгээ та бүхэнд бол танилцуулнаа. За энэ одоо хэрэглэгчдийн эрхийг хамгаалах олон улсын өдрөөс 2018 оныг бол хэрэглэгчдийн боловсролыг дээшлүүлэх жил болгоё гэсэн уриатаагаар тэмдэглэхээр шийдвэрлсэн. За ингээд өнөөдөр бол манай Дархан уул аймгийн төр, захиргааны байгууллагууд, хэвлэл мэдээлэл олон нийтийн байгууллагуудтай хамтраад хэрэглэгчдийн төлөө байгууллагуудад хүний эрх, хэрэглэгчийн одоо эрхийн сурвалж сурталчилгааг зохион байгуулах ажлыг одоо зохион байгуулахаар шийдвэрлсэн байгаа. За энэ одоо хэрэглэгчийн боловсролыг дээшлүүлье сэдвт ажил маань 2018 оны 3 дугаар сарын 9-ноос 2018 оны 3 дугаар сарын 15-ны өдөр хүртэл хугацаанд бол зохион байгуулагдана. За үүнийг одоо ерөнхий зохион байгуулагч нь бол Дархан уул аймгийн засаг даргын тамгын газар хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах нийгэмлэг. За тэгээ хамтран зохион байгуулагчд нь болохоор одоо захирагчийн албан, онцгой байдлын газар, мэргэжлийн хяналтын газар, эрүүл мэндийн газар, эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтс, боловсрол соёлын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, стандартчлал хэмжил зүүн хэлтс, мэдээлэл технологийн албан, Монгол банк, Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ, Дархан сэлэнгийн Дархан дулааны сүлжээ, төрийн өмч тавцайт компани, худалдан аж үйлдвэрийн танхим, тээвэр Дархан компани, Дархан ус сувг, холбооны газар сөөх гэсэн ийм одоо газрууд бол үүнд оролцож байгаа. За энэ одоо олон улсын хэрэглэгчийн өдрөөр ямар ажлууд хийгдэх юм бэ гэхээр байгууллагууд маань өөрсдийнхөө одоо үйл ажиллагааг хэрэглэгчтэй сурталчилна. Аноноос одоо зураг самбарууд бол бас гаргана. За батлагдсан одоо энэ төлөвлөгөө удирдамжийн дагуу одоо үйл ажиллагаа явагдана. За тэгээд одоо аж ахуйн нэгж байгууллагууд маань өөрсдийнхөө одоо дотоод хэрэгцээ болон олон нийтэд зориулсан гарын авлага, зөвлөмж, ном тохиомлуудыг бол тараана. Байгууллагууд бол өөрсдөө одоо өөрсдийнхөө үйл ажиллагааг харуулсан дүрс бичлэгийг бол үзүүлнэ. За энд бол бас чөлөөт микрофон бол ажиллуулнаа. За мөн одоо хэрэглэгчийн сэтгэл ханамжийн одоо судалгааг авна. За ингэснээр энэ одоо олон улсын хэрэглэгчдийн өдрийг бид одоо ингээд ийм аймгийн засаг даргын тамгын газартайгаа хамтран зохион байгуулсны одоо үр дүнд нэгдүгээр бол юу вэ гэхээр хэрэглэгчдийн эрхийг хамгаалах талаар үйл ажиллагаа нь бол ил тод нээлттэй сурчлагдана. Энэ нэгдсэн одоо арга хэмжээнд бол одоо хүмүүс бол бүрэн одоо өргөн хамрагдан ажиллана. За ингээд байгууллага бүр одоо энэ хийсэн ажлаа олон нийтэд сурталчлаад дараа нь одоо манай энэ ажлын хэсэгт одоо тайлангаа хөргүүлнэ гэсэн ийм одоо удирдамж ажлын төлөвлөгөөний дагуу энэ одоо олон улсын хэрэглэгчдийн өдөр маань зохион байгуулагдах гэж байгаа юм. За шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газрын улсын байцаагч нарын хувьд бол хэрэглэгчийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулаад одоо эм эмнэлгийн бүтээгдэхүүнд одоо
иргэд маань их хохирдог, хуурамчийн болон хугацааны дусан эмийг одоо худалдаа аптекуудаас худалдаж аваад эмчийн зөвшөөрлгүйгээр худалдаж авч өөрсдөө хэрэглэж, дур мэдээ хэрэглэж эрүүл мэндэд маш их хэмжээний хохирол учруулдаг. Энэ талаарх мэдээллийг мэргэжлийн хяналтын байгууллагатай одоо хамтраад мөн одоо эмийн сангуудтай хамтарч энэ талаар хэрэглэгчдэд одоо эмийн бүтээгдэхүүний зохистой хэрэглээ болон урьдчилан сэргийлэх ажлуудыг хийх талаар ажлын төлөвлөгөө гарган ажилланаа. Тэгэхээр иргэд та бүхэн бас эмнэлгийн бүтээгдэхүүн хэрэглэхдээ эм тараа худалдаж авахдаа эмчийн зөвшөөрлөгөө одоо авахгүй байхыг одоо харуулах үүднээс энэ ажлын хүрээнд бол зохион байгуулах ажлуудаа иргэдэд одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл болон холбогдох байгууллагуудаараа дамжуул одоо хөрвүүлэх болно. Мөн хүний эрх болон хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах талаар сургалтуудыг байгууллага иргэдэд одоо зохион байгуулна. Тэгэхээр иргэд та бүхэн одоо энэ сургалтанд одоо бүрэн хамрагдах хэрэгтэй. Мөн аж ахуйн нэгж байгууллагууд худалдаа үйлчилгээ эрхэлдэг аж ахуйн нэгж байгууллагууд бүгд энэ сургалтыг зохион байгуулна. Тэгэхээр та бүхэн одоо сургалтанд одоо идэвхтэй оролцож хэрэглэгчийн эрхийг хамгаалах үүднээс хууль эрх зүйн мэдлэгээ дээшлүүлэх зорилгоороос хамрагдаарай гэж хүсэж байна. За энэ олон улсын хэрэглэгчийн өдөр маань энэ удаагийнх маань болохоор хэрэглэгчийн боловсролыг дээшлүүлэх гэсэн уран дээр явагдаж байгаа учраас нийгмийн бүх үйлчилгээг үзүүлдэг аж ахуйн нэгж байгууллагууд маань тухайн одоо чиглэлийнхаа иргэдийнхаа боловсролыг дээшлүүлэх чиглэлээр үйл ажиллагаагаа гол чиглүүлэн ажиллах болно. За тухайлхан бол аймгийн боловсрол соёл урлагийн газар дээр иргэдэд үзүүлж байгаа боловсролын үйлчилгээний талаар сургалт сурталчилгааг зохион байгуулна. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас гэх юм бол хүүхэд залуучуудын дунд хэрэглэгч та хаан гэсэн одоо цоврал сургалтуудыг мэдээлэл сурталчилгаануудыг зохион байгуулна. За эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг бүх одоо эрүүл мэндийн төрийн болон хувийн хөгжлийн эрүүл мэндийн байгууллагууд за мөн одоо эмнэлэг эмийн сангууд байгууллагынхаа үйл ажиллагааг сурталчлан иргэдэд хүргэж ажиллана. За мөн одоо эрүүл аж төрөх ёс болон эмийн зохистой хэрэглээ хилцүүлэг одоо сурталчилгааг зохион байгуулж үтслэнгүүдийг гаргах ажлыг чиглэл өгч байна. За нийгмийн хамгааллын чиглэлээр төрөөс баримталж буй бодлого чиглэлийн талаар нийгмийн даатгалын хилцээр хэрэглэгчдэд чиглэсэн ажил үйлчлэгийг зохион байгуулна. Мөн эрүүл мэндийг хэрэглэгчдийн эрх ашгийг дээдэлдэг аж ахуйн нэгж байгууллагууд одоо манай нийгмийн салбар олноор байдаг. Одоо тэр байгууллагууд маань илүү төлхөө энэ одоо аяны хүрээнд хамтарч ажиллах болно гэж хэлэх байна. За энэ хүрээнд бол Дархан аймгийн стандарт хэмжил зүйн хэлтс бас тодорхой ажлууд хийхээр төлөвлөж байна. Ер нь стандарт хэмжил зүйн хэлтсийн үзүүлж байгаа төрийн үйлчилгээ бол яг хэрэглэгч рүү чиглэсэн тэдэнд одоо зөвлөгөөх, тусалж дэмжих, сургалт явуулах, тэдний мэдлэгийг дээшлүүлэх энэ чиглэлээр явагддаг үйлчилгээ гэдэг. Тэгэхээр яг энэ өдөр бид болоод ирэхээр өөрийн үзүүлж байгаа бүх үйлчилгээг иргэдэд нээлттэй, чөлөөтэй, ямар ч одоо хүнд сурталгүй, дараалалгүй ингэж үзүүлнэ. За нөгөө талаар болоод ирэхээр бид хэрэглэгчдийн хэрэгэлдэг нийтлэг стандартуудаар зөвлөгөө өгөх, за мөн гарын авлага тараах, сургалт явуулах юм ажлууд явагдана. За мөн хэрэглэгч бүрийн одоо өрх бүрийн хэрэгэлдэг цахилгааны тоолуур байна, усны тоолуур байна. За мөн цусны даралтын аппаратууд, халууны шил, за мөн одоо худалдаа үйлчилгээнд хэрэглэж байгаа жингүүдийг шалгах, одоо баталгаажуулах, за энэ талаар одоо магадлан баталгаажуулалт явуулах, маргаантай хэмжих хэрэгсэл юм уу? Ер нь өөрийнхөө төлбөр тооцоод эргэлзэж байгаа ийм асуудлууд байвал яг энэ үеэр бидэнд бол хандхад чөлөөтэй энэ маргаан магадлалыг хийж өгөх юм ажил төлөвлөгдөж байна. За мөн бид яг 15-ны өдөр бол Монгол улсад ашиглахыг зөвшөөрсөн ийм хэмжих хэрэгслүүдээр бас үзэсгэлэн гаргана. За мөн ашиглахыг хоригдсон хэмжих хэрэгслүүдээ бас үзэсгэлэн гаргах юм. За эндээс иргэд маань юу бас мэдэж авах ёстой гэхээр өнөөдөр таны худалдаа үйлчлэгэнд ашиглах гад юм уу худалдаж авч байгаа хэмжих хэрэгслүүд яг Монгол улсад ашиглахыг зөвшөөрсөн үү? Баталгаатай хэмжих хэрэгслөө? За энэ ер нь ямар хэмжих хэрэгслийг авч бид нэр ашиглах одоо амьдрал хавуудаа хэрэглэх ёстой юм бэ гэдэг талаар биднээс бас яг зөвлөгөө авах ийм үйл ажиллагаанууд чөлөөтэй хийгдэх болно. Ингээд иргэд та бүхнийг бид бүхэнд хандаж за манай хэлтсийн үйл ажиллагаагаар үйлчлүүлж ингээд өөрсдийн хэрэглэгчдэд хэрэгтэй өөртөө хэрэгтэй мэдээллийг авахыг одоо урьж байна. За 2018 оны хувьд бол банкны салбар, энэ санхүүгийн салбарын хувьд бол бас их онцлог жил болж байгаа. За Монгол улсад анх удаа Монгол өнгө санаачлаад за арилжааны банкуд, санхүүгийн зохицуулахороо, сангийн яам, шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар, Монголын ипотекийн корпорац, банкуудын холбоо, хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэг даатгалын корпорац зэрэг энэ төрийн болон төрийн бүс байгууллагууд хамтарсан юм 5 сарын хугацаатай
санхүүгийн хэрэглэгчийг хамгаалах аяныг зарлаад явж байгаа. За энэ аяны хүрээнд бас төлөвлөгдсөн нэг ажил бол энэ олон улсын хэрэглэгчийн эрхийг хамгаалах энэ өдрийг ухтаж санхүүгийн хэрэглэгчид бас чиглэсэн тодорхой ажлуудыг Монгол банк, за арилжааны банкуудын түвшинд бас хийхээр төлөвлөж байна. Энэ хүрээнд бол энэ санхүүгийн хэрэглэгч нарт зориулсан за сургалт, гарын авлага, за энэ төвлөрсөн зах үйлчилгээний газруудаар бас энэ санхүүгийн хэрэглэгчд зориулсан гарын авлагыг тарах. За нөгөө талдаа бол хэрэглэгчдийн энэ санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэх чиглэлд бол тодорхой сургалтуудыг хийхээр төлөвлөж байна. За энэ 5 сарын хугацаанд үргэлжлэж байгаа энэ санхүүгийн хэрэглэгчийн аяны хүрээнд бол Монгол банк, за хэрэглэгчийн шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын төлөөлөл, за хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах нийгмийн дэлхийн төлөөлөлд бол санхүүгийн хэрэглэгчтэй холбоотой бас гомдол санал хүсэлтийг хүлээж авч бас шийдвэрлэх чиглэлд бол хамтарч ажиллах болно гэдгийг бас хэлхийг хүсэж байна. 2017 онд энэ хэрэглэгчтэй эрхийг хамгаалах үндэсний хөтөлбөрийн хүрээнд бол бид аймгийн засаг даргын тамгын газартай хамтарч ажилласан. За мөн одоо аймгийн засаг дарга Насанбаттай бол 2016-аас 2020 онд хамтран ажиллах гэрээтэй. Тийм учраас бид бол энэ мэргэжлийн хяналтын газар, стандарт хэмжил зүүн хэлтэц, за мөн хүн сүдэн аж ахуйн газар болгон одоо бусад яг энэ төрийн байгууллагуудтай бол гэрээнийхээ дагуу, чиг үүргийнхээ дагуу бол хамтарч ажиллаж ирлээ. За өөрөө чинь асууснаар нийт хэрэглэгчтэй эрх ашигыг хамгаалах нийгэмлэгд бол 45 гаруй одоо иргэдээс одоо гомдол санал бол ирсэн. За энийг бол бид өөрсдөө яг мэргэжлийн одоо байгууллагуудтайгаа хамтарч асуудлыг бол шийдвэрлсэн. За энд бол мэргэжлийн хяналтын газар, стандарт хэмжил зүүн хэлтс, мэргэжлийн хяналтын газруудтай тэгээд одоо хэрэглэгчдийн гомдол саналыг жишээлбэл уур ус, цахилгаан, ус сув гээд гомдол санал ирлээхэд тухайн байгууллага дээр нь бол бас очиж асуудлыг бол шийдвэрлэж хэрэглэгчдийн одоо гомдол саналыг барагдуулж ажиллаж байгаа. Бид бол 2018 онд манай одоо хэрэглэгчдээс ирж байгаа гомдол саналыг хүлээн авдаг нээлттэй утас байдаг. За тэр нээлттэй утас бол 70 37 71 34 гэсэн ийм утастай. За энэ утсаар бол байнга одоо өглөө 9 цагаас 16 цагийн хооронд бол энэ нээлттэй утас. Энэ нээлттэй утсаар хүмүүс гомдол саналыг нь хүлээж авна. Бид энэ үүний дагуу бол бас ингэж ажиллаж байгаа.